За ингээд ерөнхийдөө бид HTML болон CSS-ийг ашиглан веб хуудсыг хэрхэн хийх талаар сургалтаа эхлэхэд бэлэн болоод байна. Гэхдээ эхлэхээс өмнө бид хоёр зүйлийг хийх ёстой. Энийг сурахад бол нэх их зүйл шаарддаг байдаггүй. За хэрвээ бид Python ч юм уу PHP ч юм уу ийм комплекс хэлнүүдийг үзэх гэж байсан бол бид өөрийнхөө веб компьютер дээр веб сервер суулгах, түүнийхээ тохиргоог хийх гэх мэтлэнгийн нэлээд ажлууд хийгддэг. Харин HTML CSS хоёр дээр бол бид зөвхөн веб браузер за түүнийг үүсгэсэн файлуудаа засварлахад зориулагдсан текст эдитерл шаардлагатай гэсэн үг. Энэ хичээлээрээ бид хамгийн тохиромжтой текст эдитер болох Visual Studio Code-ийг хэрхэн суулгах, за түүний зарим нэг чухал нэмэлтүүдийг хэрхэн инстол хийх талаар үзэх юм аа. За HTML CSS хоёрыг бичгэд бол ямар үйллийн системтэй байх нь нэг чухал биш. Та Windows хэрэглэдэг байноу, Mac OS хэрэглэдэг байноу, эсвэл одоо Linux хэрэглэдэг байноу, энэ бол нэг тийм ач холбогдолтой биш ээ. За миний хувьд бол Windows-ыг хэрэглэж байгаа. За тэгээд бүх үйллийн систем өөрийн гэсэн веб браузертай, дээрээс нь өөрийн гэсэн текст эдитертэй байдаг. Windows-д жишээлхэд Microsoft Edge, Notepad байдаг бол Mac-д Safari болон text edit гэсэн юм програмууд байна. За эдгээр нь веб хөгжүүлэлтэнд бол тиймч тохиромжтой байдаггүй. За бидний хувьд бол Google Chrome-ыг ашиглан Visual Studio Code-ыг мөн ашиглах болох нэ. За тэгэхээр одоо Visual Studio Code-ыг бид интернетээс татаж авч суулгана. За ягаад Google Chrome-ыг сонгож байгаа вэ гэвэл Google Chrome нь бол хамгийн өргөн хэрэглэгддэг. За дээрэс нь JavaScript болон CSS зэрэг технологиудыг дэмжиж ажиллахдаа маш хөрөмжтэй байдаг. За хамгийн гол нь developer tool буюу веб хөгжүүлэгчтэй зориулагдсан хэрэгсэл нь маш хүчирхэг байдаг учраас Google Chrome-ыг одоо би санал болгож байгаа. За хэрвээ та Mozilla Firefox-ыг хэрэглээд сурсан бол бас мөн тэр браузерыг ашиглаж болно. За text editor-ийн хувьд бол би зайшгүй одоо веб хөгжүүлэгчтэй илүү тохиромжтой текст эдитерийг ашиглах шаардлагатай, ноутбуудыг хэрглэж болохгүй. За бидний хувьд бол Visual Studio Code гэдэг програмыг ашигланаа. За тэгэхээр Visual Studio Code-ыг татъя. Visual Studio Code. За вебсайт руу ороод за Windows сүүлийн систем ашиглаж байгаа учраас Windows-ийн хувилбарыг нь татна гэсэн үг. За Windows-ийн хувилбарыг нь татцгаая. За 51 мегабайт хэмжээтэй файл гэдэг юм байна. За ингээд хэсэг хугацааны дараа татчихад сурвалтаа өргөжлүүлнэ. За ингээд download mode ерөнхийдөө дуусч байна. За одоо text editor-ээ суулгана. За хэрвээ бүх үйлдвэрийн системийнхаа бүх хэрэглэгчдэд ажиллахаар хувилбараар одоо суулгыг хүсчихвэл та систем гэсэн хувилбарыг нь татаарай гэсэн юм сонголт байна. Одоо бид бол зөвхөн user гэдгийг нь татсан байгаа. Зөвхөн administrator хэрэглэгч ашиглах боломжтой гэсэн үг. За одоо эдгээр бол нэг онц юу гэж байх. За энэ нэг хийчээ. Нэг хийчээ. За десктоп дээр айкныг аваад тавьчихъя. За яг тохирчтой текст эдитерийг ашигласнаар ямар давуу талууд үүсдэм бэ гэхэлэр мэдээж хэрэг код бичгэд маш хялбархан болдог, хурдтай болно. За кодуудыг одоо
ялгаж харах, тодорхой элементүүдийг ялгаж харах, алдааг олж илрүүлэх гэх мэтлэгээр маш олон даваа талуудыг олгодог учраас бид зайшгүй юм нэмэлт текст эдиторыг ашиглах шаардлагатай байнамаа. За ингээд Visual Studio Code ажиллуулахад ерөнхийдөө дийлгэц. Жий хачуу. Иймэрхүү байдалтай байна. За welcome screen харагдаж байна. За энд тэгээд шинээр файл үүсгэх, folder нээх, за workspace folder нэмэх гэх мэтлэгийн сонголттой нэг юм welcome screen харагдаж байна. За тэгээд хамгийн сүүлд нээсэн байгаа folder-ууд одоо энэ чигсаадч харагдах нь одоо дөнгөж бид програмаа суулгасан байгаа учраас ямар нэгэн folder харагдахгүй байна. За баруун талын хэсгээс та өөрийнхөө editor-ыг бас тодорхой хэмжээнд харагдах байдлыг нь өөрчлөх, за shortcut key-нүүдийг үүсгэх юм боломжтой байна. За color theme гэх юм бол өнгийг нь одоо арай өөр байдлаар тий. Одоо цагаан болгох ч юм уу. Иймэрхүү байдлаар өөрчилж болох нь. За үндсэн өнгө нь 09 юм бол тоо. Light, dark, dark, dark. За энэ л юм байна. За тэгээд код удаан бичиж суугаад дэлгэц ширтэхэд мэдээж ирэг өнгөний сонголт маш чухал байдаг тийм. Тэгэхээр өөрийнхөө яг тааламжтай өнгийг тохируулах хэрэгтэй гэж зөвлөе. За зөвмөр welcome screen-э хаачи. За ингээд энэ зүүн талын мөрөнд байгаа одоо төвчлөрүүдийг харцгаая. За эхнийх нь бол explorer гэсэн төвчлөр байна. Control Shift E гэсэн shortcut key тийм. Ингээд дарахлаар энд бол бид вебсайтынхаа файлуудыг хадгалсан фолдруудыг нэмж өгөх боломжтой. За тэгээд тухайн фолдро нээсэн тохиолдолд дотор нь мэдээж файлууд маань харагдана. За цөмөрөө нэг фолдер нэгэд үзье. За open folder. За desktop дээр би нэг вебсайтыг хуулсан байна. За энийг нэгэд үзье. Зэнгэ нэгэд үзэхэд speech 1 2 3 үзэх юм байна гээд сайтын файлууд харагдаж байна. За дотор нь байгаа бүх фолдрууд байна. За дээрэс нь PHP файл байна, ini файл байна, XML файл гэх мэтлэгээр төрөл бүрийн файлууд энд харагдаж байна. Хэрвээ та тухайн файл дээр зүгээр нэг дараад явах юм бол дараагийн файл нээхэд өмнөх файл нь автоматар хаагдаад явдаг. За харин double click хийсэн тохиолдолд double click хийсэн файл нь тэр чигтээ үлдээд дараагийн файл нь шинээр тэгддэг. За жишээ нь харъя. За index.php дээр би double click хий. За тэгээд дараагийн оо файлыг нээж үсгэд ингээд туста нээгдэж гарч ирж байна. За эдгэрийгээ түр хаачих. Дараагийн нэг ярилцах зүйл бол тохиргооны хэсэг байна. За жишээ нь одоо ямар нэгэн файлыг нээгээд за тэгээд хүмүүст энэ бичигдсэн фонт нь хэмжээ жижиг гэж юм уу те эсвэл өнгөн тохиромж ингээд янз янзын тохиолдол байж болно. За энийг хэрхэн өөрчлөх вэ, тохируулах вэ гэх юм бол энэ зүүн доод болонд байгаа арааны зурагтай товчлуур дээр дарна. За ингээд эндээсээ settings гэсэн командыг өгөх нэ. За мөн эндээс бид shortcut буюу keyboard bind-уудыг бас хийж өгч болно. Ингэснээр бид код бичгтээ маш хурдан хугацаанд зарим нэг стандарт default кодуудыг гаргаж ирэх бичих ийм боломжтой болдог. За тэгэхээр веб хөгжүүлэгчдэд бол энэ нэгэн чухал хэрэгцээтэй зүйлсүүдийн нэг байдаг. За бидний сонирхож байгаа фонтны хэмжээг өөрчилдөг тохиргооны талбарын тарагдаж байна. За фонт бол 14 гэсэн хэмжээтэй байна. За хэрвээ та энэ тохиргоогоо олж чадахгүй бол хайлтын хэсэг дээр хайж өгч болно. Жишээлбэл одоо font size гэж бичгэд л font size-тай холбоотой хэсэг рүү очих гэсэн үг. За энийг хэдүүлээ одоо 20 ч юм уу болгоод өөрчилж байна. Тохиргоо шууд автоматар хадгалагдлаа гэдэг нэмт гарч ирж байна. За дараагийн нэг зүйл бол табны size гэж байдаг тийм таб. За энэ үеж тааб size.
Өөрөөр хэлбэл таб төвчлүүрийг дарахад хэдэн одоо тэмдэгтийн зай авах вэ гэдгийг эндээс тохируулж өгч болно. За 4 гэж нэг нь жишээлгээд одоо 6 болгоод өөрчлөхөд арай илүү одоо хол зайнд өсөж очно гэсэн үг. За одоо цөмөрөө settings-ээ хаагаад ямар нэгэн файл нэгэд үзье. За index.php. За энд харагдаж байгаа font маань хавьгүй илүү том болсон байна. Ингээд уншихад илүү тохиромжтой болно гэсэн үг. Тэгээд мэдээж хэрэг хэрвээ та нүдний хараа сайтай байгаад дэлгэцэнд илүү олон тэмдэгтийг харахыг хүсэж ивэл буцаагаад фонтын хэмжээг одоо багасгах боломжтой. Өөрт яг таарсан байдлаараа тохиргоогоо хийх хэрэгтэй. За дараагийн бидний ярилцах зүйл бол энэ бусад товчлуудын талаар ярилцгаая. За эхнийх нь бол хоёрдох нь бол мэдээж хэрэг хайлтын хэсэг байна. Эндээс бид тухайн фолдерт байгаа файл дотор байгаа одоо зүйлсээс хайлт хийх боломжтой байна. За source control буюу одоо git ашиглах ийм товчлуур байна. За энэний талаар бид ярилцахгүй. За тэрний дараа нь одоо PHP ч юм уу Python хэлэнд зориулагдсан debugger-ийн товчлуур харагдаж байна. За тэгээ хамгийн доод талд нь бидний ярилцах сүүлийн зүйл бол extension-ууд. Өөрөөр хэлбэл Visual Studio Code програмын маань нэмэлтүүдийг харуулж байна. Одоогор бид ямар нэгэн нэмэлт суулгаагүй байгаа. Гэхдээ хамгийн түгээмэл хэрэглэгддэг одоо нэмэлтүүдийг энд бидэнд санал болгож байна. За тэгээд маш олон extension байгаа учраас та бас хайлт хийж олох яг өөрийнхөө эрэгтэй extension-ыг олох боломжтой. За энэ хайлт хийсэхдээ одоо юу ч үгүй тийм PHP. За PHP IntelliSense гэдэг дараад үзье. За тэгэнгүүт энд нь бас documentation-ууд нь харагдана. Яаж хэрэглэх талаар ихэрхэн одоо ашиглах талаарх documentation-ууд. За хэрвээ та тухайн extension-ыг install хийж суулгая гэх юм бол install гэсэн ногоон товчлуур дээр дараад суулгах боломжтой. Хэрвээ энэ цонхоо сайн харах юм бол тухайн extension-ийн ард талд нь хэр олон хүн энэ extension-ыг download хийсэн бэ? За rating нь ямар вэ гэдэг одоо мэдээлэлүүд харагдчихдаг. Эндээс харж байгаад та одоо хамгийн олон хүн татсан хамгийн өндөр рейтингтэй байгаа extension-уудыг ашиглах юм бол бас код бичих үйл явцыг чинь хурдсах, илүү хялбар болгох юм тав талаадтай байдаг. Бидний хувьд бол нэг хоёрын зэрэг extension-ыг явандаа ашиглана. За удахгүй тэрийг хэрхэн суулгах талаар яаж ашиглах талаар ярих учраас энэ удаад орхие. Ингээд бид энэ хичээлээрээ бидний хамгийн одоо найдвартай туслах болсон код бичих үйл ажиллагааг хялбаршуулах, за хурдан болгох ийм text editor-ыг хэрхэн суулгах талаар ярилцлаа. За дараагийн бүлэгт бид одоо жинхэнэ HTML-ээ сурж эхлэнэ гэсэн үг. Ингээд дараагийн бүлэг хүртэл баяр тань.